эрдэнтэд телевиз үзүүлж байна. За, намайг Нэвсрэн гэдэг. Орхон цогцлбар сургуулийн Монгол хэл өрнцгөлөн багш. Бидний үйл ажиллагаа бас нэг өөр үс нэг нэгнээсээ ялгах ялгаа биш. Монгол энэ тамирчин таарсан марсан гэхэл ингээл телевизээр ярьж байна сонсчод. Одоо харчлаа. Би нөлөө Москвадас гарч ирсэн. Москва жоохон юм тийм байхад хүний хэрэг биш юм шүү дээ. Моро их төрөө хэрэг 1970 онд миний аав хийсэн үү. Тэгээд ингээл хаш. Ингээл нэг 9 орон байсан. Аа. Манай нэвтрүүлгийг хүлээж авч үзсэн. Социалист системи орнууд. Зүгээр. Аяд онд том гаргаад тоглож байгаа. Тэр цагаан цаг үеийг хүлээж авсаа гэдэг нь эсвэл энэ зүгээр юм уу? Сайн бацхан үзэгчтэй та бүхэнд ороо минь төргий. Эрдэнэ телевизийн уран бүтээлчдээс үзэгч та бүхэнд зориулсан бэлтгэдэг. Сэтгэлээ нэ, чин сэтгэлийн ярилцлага энэ удаагийн дугаар эхэлж байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч манай нэвтрүүлэгт төрөлцөн ирсэн эрхэм хүндтэй зочныг үзэгч та бүхэндээ танилцуулна гэдэг мэдээж хэрэг илүү зэрэг. А гэхдээ нэвтрүүлгийнхаа дүрмээсээр Монгол улсын анхны ерөнхийлөгч Ноён Пүнсалмагийн очиртгой хүрэлцэн ирээд байна. Сайн явж байна та. Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. Дэлгэр сайхан намар болж байна. Урт намар болж байна. Тэгэхээр Эрдэнэтэд бол нэлээ олон удаа ирсэн. Энэ удаа ирэхэд ер нь танд ямар сэтгэл төрж байна? Гэхдээ ер нь нөгөө хөгжлийнхөө зүй тогтол ёсоор Эрдэнэт үйлдвэрч томорч байна, хот томорч байна, иргэд залуужиж байна. Урдны одоо 20 жилийн өмнө залуу байсан Урхайхан хотын иргэд маань одоо нэлээ тийм Ахмад болчсон ийм одоо дүр зургал харагдаж байна. Эрдэнэт хот, Орхон аймаг, Эрдэнэтийн үйлдвэр, цай тампан сайхан өргөжсөн ийм л хэл сайхан л одоо сэтгэгдэл төрж явна да. Их баярлалаа. Би бас нэвтрүүлгээ эхлэхэд энэ зочноороо заавал нэг хотоо магтуулах тийм сонирхолтой байгаад байдیں۔ Яа тэгэхээр манай хот бол залуу хот, хөгжиж байгаа хот бас Монгол орны нүүр царайг дэлхий дахинд бас гаргаж байгаа ийм хот учраас гэж. За Эрдэнэтэд та яг ямар ажиллаар ирэв? Энэ Эрдэнэт үйлдвэр хувьцаа компани технологийн сургууль. Жил болгон нэг Эрдмийн баярын өдөр тэмдэглэдэг юм байна. Тэгээд тэр өдрөөрөө намайг ирж сургуулийнхантайгаа уулзаж лекц уншиж өгөөч гэж үрсэн. Тэгээ би Эрдэнэтийн дотгон билгийн нэрэмжит технологийн сургуулийнханд лекц унших гэж ирсэндээ үнсэндээ. Тэгэхээр манай үзэгчд эрдэнэтчүүд бас бодож байгаа бах. Таныг яг одоо өөрийнх нь мэрэгжил уулуурхан хүн учраас Эрдэнэтийг бол илүү их анхаарч харж яадаг бах. Эрдэнэтэд бас магадгүй их анхаарал тавьдаг бах гэж бодож байгаа бах. Тэгэхээр ер нь манай хотын болоо за манай үйлдвэрийн ирээдүй ер нь ямар хуу санагдаж байна танд? Үгүй ер нь одоо ирээдүй их сайхан дүрслэгдэж байгаа л да. Тэгээ Эрдэнэтийн 72 ондоос л хойш би Эрдэнэтийн үйлдвэртэй л одоо ажил төрлийн хувьд холбогдож байгаа хүн л дээ. Тэгээ энэ Эрдэнэтийн уулын үйлдвэрийн үсэл хөгжил, үсгэн байгуулах, за тэгээд тэрний өргөтгөл, шинчил бүхэл одоо шатанд ямар нэг хэмжээгээр оролцож явсан учраас Эрдэнэт бол миний хувьд одоо их тийм дотны бүтээн байгуулалтсан одоо үтээж байгуулж үсгэж хөгжүүлсэн ажлын маань бас нэг хэсэг юм да гэж ихэл одоо дотн байдгийн Эрдэнэтийн залуучууд ч гэсэн одоо эвлийн илгээлт залуучуудын илгээлтээр байсан залуучууд л одоо ингээл энэ Эрдэнэт хотыг Эрдэнэтийн үйлдвэрийг өсгөж хөгжүүлэх нь хэрэгтэйг зүтгэж явсан ийм. Тэгэхээр аливаа хотыг бол ингээд харахад ерөөсөө л дүгндэг юм бол байшин барилга биш
хүн байдаг шүү дээ. Тийм учраас эрдэнтийнхэн эрдэнчүүд бол их ухаалаг, их өнгөлөг, их төгтэй, журамтай, их сайхан одоо тийм ард түмэн байдаг юм л да. Түүгээр нь би бол одоо бас их баясаж, баярлж явдаг ийм юм аа. Эрдэнэ хотын ирээдүй, эрдэнтийн ирээдүй бол их сайхан харагдж байгаа гэж би хэллээ. Тэр нь ямар учиртай юм хэлээр яг хөө эрдэнтийн үйлдвэр ашиглалтанд ороод одоо 35 болж байна тийм ээ. Тэгэхээр одоо ингээд нөөцэн дуусаад энэ үйлдвэр ер нь одоо ингээд хомигдох юм биш байгаа гэдэг бас тийм бодол яриачиг бас мэрсэр байдаг л да. Тэгэхээр эрдэнтийн овоогийн жисмаливдэний хөдрийн нөөц бол дахиад нэг 30-40 жил ажиллах тийм хэмжээний нөөц бий. Тийм учраас эрдэнт үйлдвэрийн ирээдүй энэ өнгөрсөн насалсан наснаасаа одоо илүү наслах тийм сайхан ирээдүй байгаа юм. Нэг талаас үйлдвэрийн хувьд нөгөө талаас хот аймгийн хувьд бол мэдээж хэрэг энэ үйлдвэр 30-40 жилийн дараа өөр үйлдвэр болж хувирах тэр үед ч гэсэн эрдэнт хот байж л байх байхгүй. Тийм учраас их өөдрөг сэтгэлээр эрдэнтийг одоо харж сэтгэж байсаж явдаг хүн дээ би. Сая нөгөөх таны ярианд ингээд эрдэнэ тоот гэдэг яриад байгаа. Манайх ч одоо нөгөө хот биш аймаг, орхон аймаг болчихсон. Тэр энэ талаар би танаас бас асуух гээд. Хотын статустай болгоод үгүй яг вэ? Ер нь бол уг нь хот байсан нэг аймаг байж нэг жигд үтцтэй байвал зүгээр юм уу даа л гэж бодож л ийм өөрчлөлт хийсэн хэрэг. Ер нь бол хот гэдэг тэр одоо статус гэмээр юм уу хот гэдэг нэг ч бол байж л байгаа шүү дээ. Яаж нэрлэлээ гэсэн аймаг дотор хот байж л гэдэг байхгүй юу? Тийм учраас Эрдэнэ хот гэж ярихад бол ерөөсөө буруу юм байхгүй. Энд нэг тийм сөрхийн хуулийн хэллэг энэ төр дутаад буруу зэрүү болчих гээд байгаа юм ерөөсөө байхгүй. Энэ хот. Тийм учраас Эрдэнэ хот, Эрдэнтийн одоо үйлдвэр гэдэг энэ хосол хос нэр бол байж л байг. Тэгээ яриад хөвшөөд ойлгоод сурцсан газрын зураг дээр Эрдэнэ тот гэд зурагдаа тэмдэглэгдсэн дэлхийн Эрдэнэ тот гэж мэднэ. Тийм учраас энэ дээр бол Орхон аймгийн Эрдэнэ тот. Энэ дээр бол тийм сүйттэй ойлзорч байдаг. Тактер эмзэглээд байх юм бол байхгүй. Эмзэглэх юм байна. Зүгээр таныг төрийн тэргүүн байсан хүний үднэс би нэг ийм юм сонирхох гэдэг. Одоо монголчууд ингэж ярьж байгаа. Манай орон одоо хөгжихгүй байна. Хөгжлийн замд их удаан явж гэн энэ төр гэдэг. Зүгээр зарим хүмүүс бол харин бусад орны түүх хөгжлийн түүхийг харахад монголчууд их хурдан шилжиж байгаа, хурдан явж байгаа гэж ярьж байгаа. Таны хувьд? Тэгэхээр ерөөсөө миний хувьдсад болох юм байхгүй энэ ч Монголын ард түмний нүдэн дээр ил байж байгаа шүү дээ. Одоохон мал нь одоо бэлчээр ихэд даацнаас хэтрээд явцсан гэж ярьж байгаа шүү дээ. 20 хэдэн сая малтай л бид одоо 40-50 жил боллоо шүү дээ. Болсон шүү дээ. Тэгээд одоо энэ ардчлалын нэг 20 гаруйхан жил дотор Монголын мал 50 сая одоо шүргэж явна шүү дээ. Тэгэхээр эн чинь одоо хөгжлийн л бас л нэг үзүүлэлт мөн. Тэ мэ? Нэг талаас. Нөгөө талаас гоо одоо ер нь сургуулийн хөөгтөөс эхлээл одоо 80 настай ахмад буурлуудын өвөрт одоо гар утс явж байгаа шүү дээ тийм ээ хаа явсан газраасаа хаа дуртай газар руугаа ярьж болж юм шүү дээ тийм одоо нөгөө Америктэй болгосаад одоо Америкт байгаа ахトゥ хөөхөдтэйгээ Улаанбаатараас Завхан аймагаас Чөлөөтөл ярьж юм шүү дээ тийм ээ за одоо нөгөө машин чинь одоо нөгөө Улаанбаатар хоттой бас багтаа байсан тийм ээ одоо хөгжил тэгэхээр энэ бол тодорхой хэмжээний хөгжил Хан одоо Монгол улс 8 дээд сургуультай байла. Одоо 158 их дээд сургууль коллежтай байгаа. Тэгэхээр энэ бүх юмыг ингээд соёл боловсрол нийгмийн хин одоо хойд ингээд үзэхэд бичиг бодолд автобус гэж юмд одоо хотод ямар янзтай одоо тийм ээ дугаарлал багтаж ядаар чигэлдэл одоо хүлээгээл автобусны буудлын дээр чин одоо хөлдөж өгөх шахал зогсож идэг байсан одоо одоо ерөөсөө хоорондоо 5-10 минутны зайтай л нөгөө автобус чинь явж дээ шүү дээ. Тэгэхээр энэ бүх юмыг хөгжил гэхгүй юм бол өөр одоо юу хөгжил гэх гээд байгаа юм бэ гэж нэгдүгээр. Хоёрдугаарт за амьдралын яд үзүүд үү байх одоо энэ чинэлэг байх энэ төр гэж
Тэгэхээр бидний төрөө нийгмийн үед бол баян байхыг хориглдог байсан. Жаахан эдтэй хөрөнгөтэй тийм юу болчих юм бол одоо эдийн шуналтай, маш антай юу юутайч гэдэг юм одоо ингэж ад үздэг байв. А ядуу байх хэдр гэдэг бол зүгээр ингээл тэгштгэлийн журмаар одоо ажлын байр юу өмтөрт одоо болгоол явдаг байлаа. За одоо бол чи одоо өөрийнхөө ухаанаар өөрийнхөө хөдөлмөрөөр ажиллаж амьдар. Тийм ээ. Ингээд ийм чөлөөтэй чи өөрөө өөрийнхөө сэтгэж бодож байгаа ямыг ямар нэгэн одоо хязгаарлалт хориггүйгээр одоо бодож сэтгэж байгаа юм а ярьж хөөр. Бүтээ тойров. Одоо эн чин нэг намын үзэл сурталт тохирохгүй байх гэж хэлээд сайхан уран бүтээлийн одоо зөвшөөрдгөө байлаа. Чайнымын ярим марг чин одоо хүлэн зөвшөөрдгөө тийм бичлэгийн шоронд хийжээлээ. Тийм үү? Тэгэхээр одоо тэр хүний дүр бүтээл бол өнөөдөр бидэнд Монгол хүмүүсийн одоо сэтгэл зүрхэнд хэр зэрэг бууж ийнү гэдгээр нь үнэлээд одоо төрийн шагналын энэ төр олгоод ингээл явж штэ. Тэгэхээр нийгэм бол хөгжиж дээ. Хөгжих хүний хувь хүнийг хөгжих тэр чөлөөтэй нөхцөл байдал энэ нийгэмд үе болж байна. Тийм учраас бид нар бол одоо энэ ардчлалын жилүүдийнхээ хөгжлийг чамлаад байх маань одоо ер нь хаашаа юм. Нэг талаас. Нөгөө талаас бид нар бол энэ нийгмээс нөгөө аль болох их түргэн одоо хөгжил дэвшил болж тохон 20 жилийн дотор Япон шиг хөгжлийн тим төвшөнд хүрэхийг хүсэж мөрөөдөд тэрнээсээ дутуу байгаа учраас бас голох чамлах өхөмдөх одоо ийм юм гарч байгаа юм. Тэгэхээр энэ бол манай энэ хөгжлийн ерөнхий хурдц удаан байна гэдгийг шүмжилж байгаа хүмүүсийн буруу биш. Тэр зөв. Аль болохоор түргэн хөгжих юмсан, аль болохоор одоо сайн сайхан амьдралын төвшөнд цугаараа жигд хүрэх юмсан гэж бодож байгаа хүсэл тэмүүлийн шаардлага зөв. Тэгэхдээ зөвхөн хүсээ чаардаад тэмүүлээ зогсохш өөрснөө энийг бүтээгч хүн болгон одоо энэ хөгжлийг бүтээгч байх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол цөөхөн хэдэн хүний хүчээр одоо хөгжил дэвшил төрнө гэдэг бол одоо дэлхийн түүхэнд тэр болгон байхгүй байл шүү дээ. Цугаараа л ажиллаж байж хөдөлмөрлж байж хөгжиж байна шүү дээ. Одоо энэ одоо солонгос гэлтэй. Одоо бидний яриад байгаа тэр солонгос чинь бол одоо 50-аад оны сүүлчээр солонгос манай хоёрын хөгжлийн төвшин бараг ойролцоо байсан шүү дээ. Дайны солонгосын дайны дараа нэг хүнд нэг 80 орчим долларын дотоодын нийт үтээгч хүн ногдож исэн тийм л төвшинтэй. А гэтэл одоо солонгос дэлхийн одоо хөгжлөөрөө их дээгүрт орж байгаа. Дэлхийн 16, 13-аас 16 дугаар эрен бэлэгдэж яваа тийм хөгжлийн төвшинтэй орон болцсон ба шүү. Яасан цугаараа хөдөлмөрлөж байгаа. А манайхан бол цугаараа тэгж хөдөлмөрлөж чадахгүй. За тэгээ ажлын байр нэхдэг тийм ээ. А тэнд бол ажлын байрыг өөрснөө бий болгож байна. Юухан хэхнэр юм хийгээд хэрэгцээнд оруулаад зах зээл олоод борлуулаад тэрнээсээ одоо орлого олоод тэр орлогоороо өөрөө гэр орноо өр хүүхдээ одоо ингээд сайхан сургаад дижээгээд ингээд явж байна. Тийм учраас би бол манайхан цугаараа жигд цугаараа хөдөлмөрлөцөх юмсан. Ажил голохгүй юмсан. Манайд ажил байгаа байхгүй. Тэгэлэр голоод өөр улсад явж ажил хийх хэлэр тэнд цалин өндөр. Манайд нэг дутагдаад байгаа юм бүх юмыг чөлөөтэй болгочихоо зах зээлийн зарчим шилжчихэд хөдөлмөрийн хөлсний одоо чөлөөтэй болгож өгөхгүй байна. Нэг доод хэмжээний одоо 200 орчим мянган төгрөг гэж тогтоочиход. Тэгэхээр энийг аваад ерөөсөө хийснээрээ чи юу бүтээнэ вэ? Тэр хэмжээгээр өөрө орлого олоо гэдэг бол би энэ хөгжилд их тус болох уу гэж боддгийн. Ер нь бусад хөгжсөн орнууд тийм л байдаг шүү дээ. Одоо тийм л юм шиг байгаа юм. Тэгэхээр манайд монголчууд одоо бас яг бусад хөгжсөн орнуудтай адилхан яг таны ярьж байгаатай адилхан өөрөө өөрсөндөө ажлын байр гаргаад ингээд ажиллах бол зөндөө их боломж байгаа шүү дээ. Байна. Байна. Мал аж ахуй, газар тариалан одоо бусад тэрнтэйгээ дагалдах маш олон юмнууд. Тэгэхээр манай монголчуудад нэг тийм жоохон цамаан дуу хандлага байх юм л та. Тэгэл нэг удаа хэрэглээд тэгээд хэрэгцээнээс гарсан юм аа бол хог гэж үздэг. Тэгээ хайчдаг. А тэр одоо мундаг гэж яриад байгаа атархад байгаа өндөр хөгжилтэй орнууд чинь хог гэдэг ойлголт байхгүй. Хоёр дахь түүхий идгэж. Манайх бол төмрийн хог гэж ярьдаг. А тэнд бол хоёр дахь түүхий ид болгоод тэгээ бид нар чинь нөгөө төрүүний үед хайж болж исэн төмрийнхэн хогийг одоо ухаж
нөгөө хого тэр үеийн хогийг одоо ухаж гаргаж ирээд хоёр дахь түүхийд болгоод тэгээд одоо энэ ган хайлуулах үйлдвэрт тушаагаад тэгээд жинхэнэ одоо нөгөө барилгын арматур нөгөө бузан төмөр энэ төрлийг хийж эхэлж байгаа шүү дээ тийм ээ гих мэдчилэн одоо манайхан бол бас одоо тэр хуучин хог гэд нэрж ирсэн юм а үйлдвэрийн хоёр дахь түүхийд болгоод юухнаар юм хийгээд тэгэл одоо амьдралаа тэтгээд сайхан яваад байгаа хичээл зүтгэлтэй иргэд бол зөндөө харамсалтай гигд нэг юм юмхнаар юм хийх талаар санаа тавихгүй байгаад л бидний бас өөрсөнд маань бас нэг жоохон буруу юм байх шиг болоод байгаа юм да. Гадаад энэ хөгжсөн орнуудад том том үйлдвэрүүдэд дагаад жижиг үйлдвэрүүд хийгүй их байдаг. Олон байдаг. Тэгж хөгжих боломжгүй. Баялгүй яах. Уу ер нь байгаад одоо энэ эрдэнэт чинь ер нь анх суурин тавигдахта эрдэнэтийн уулын үйлдвэрэл байгуулагдсан шүү дээ хэлээ. Тэгээ одоо энд чинь эдийн засгийн юм зүрийн салбарын 30 гаруй үйлдвэр одоо би томын хэлж шүү дээ. 30 гаруй үйлдвэр тэгээ ингээд эн чинь бүгдлүүтэн тийм үйлдвэрийн цогцлбор хот болчиход байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр эн чинь нэг том үйлдвэрээ төшөөд тэгээд буй болсон одоо өгжлийн энэ бүтцүүд улам их нэмэгдэх ёстой. Тий. Тэгэлэр одоо энэ бусад бол уулын үйлдвэр бол өөрөө тэр энэ бүтцийг бүрдүүлэгч хот байгуулах тийм их үүсвэр болдог байхгүй. Тий. Хотыг түшиж уурхайн уулын үйлдвэр бий болдоггүй. Орд газрыг түшиж хот бий болдог. Тэр зачмаар бий болоод хөгжиж байгаа. А тэгээ зөвхөн уулын үйлдвэр биш одоо бүхэл үйлдвэрийн чиглэлүүд одоо энд байж штт. Одоо тэр таны саяны ярьж исэн бусад хөгжиж байгаа орнууд бол бүх иргэд нь хичээнгүүлэн чармайн хөдөлмөрлж яж хамтаараа ингэж хөгжиж яаг. Монголчуудыг яавал тийм болгох вэ? Үгүй тийм монголчууд бол одоо яг хамтаа зүгээр өөрснөө бол зүгээр урддах ер нь аж ахуй эрхэлж исэн нь бол нүүдлийн мал аж ахуйг зохиолсон тийм соёл иргэн шилтэй ард түмэлдэв. Тэгэлэр одоо бол ингээд суурийн соёл иргэн шил үйлдвэрлэл тэгээд нүүдлийн одоо мал аж ахуй гаан эрхэлсэн ийм хосолмол соёл хөгжиж байгаа байхгүй юу? Тийм учраас энийг аль нэгийг нь одоо давуу гэж үзэх ад үзэгч байдгийм үү хоцрогдсон төрүүлсэн гэж ангилж ирөөсө болохгүй. Ягагтвэл дэлхийд ер нь ямар ч одоо өөрчлөлт тохиоллоо гэсэн Монгол үндэстэн Монголын соёл иргэн шил бол амьдрах чадвартай соёл иргэн шил байхгүй юу? Ухаан одоо малчин хүн гэдэг чинь хувьд сунрынхаа төвхийдтэй, гэр орныхоо төвхийдтэй, төлөч төлөөнийхөө төвхийдтэй л одоо хамт ингээд явж идэг болсон шүү дээ. Тийм биз дээ. Малынхаа харшир дээл хувцаа хийгээд өмсчих нь гэр орноо эсгий хийгээд үе ачих нь да тэгэл гал төлнө гэдэг чинь одоо аргал хөрзөнгөө төлөөд одоо төлөч төлөөгээ залгуулчих нь. Гэхдээ ерөөсөө ямар ч одоо амьжигтай нөхцөл байдалд амьдрах чадвар бол энд байна. А төвлөрсөн соёл иргэншил бол хэцүү шүү дээ. Одоо ингээд нэг цахилгаан станцад нэг юм боллоо гэтэл гэрэл гээгээ байхгүй бол одоо юугээч болох вэ тийм үү? Харанхуй үргэлж сөксүүлэл тэгэл одоо унаа унш. Гэхдээ ерөөсөө маш хэцүү. Тэхний зэрэг ийм хэцүү байж магадгүй гэд дан одоо нүдлийн тэрнийг хөвж болохгүй. Ягагтвэл хүн төрлөختн энэ даяаршлын ертөнд амьдралын нэг төвшинлүү бас тэмүүлэх болж шүү дээ. Ягаад Монгол хүн одоо хон Япон хүн шигч байдгийг юм уу? Тим ах үед Америкийн одоо юу шиг болдгоо юм гээд тэгж бодох юм байна. А гэтэл ер нь одоо миний ойлгож байгаагаар нэгэн ядуу гэгдэх боловч хамгийн аз жаргалтай амьдарч болдог улс газар чин Монгол. Хэд үү Монгол. А тэр өндөр хөгжилтэйгээд байгаа орнууд чинь одоо хон одоо тэр өндөр барилгынууд дотор чинь тэнгэр хөх тэнгэр харах арга боломж байхгүй. Яаж ингэж яатсан? Одоо явж суух энэ төр чинь ер нь маш хэцүү шүү дээ. Тэ мэ? А бид нар бол одоо энд чинь эх орныхоо энэ сайхан удам нутаг хаа дуртай газараа ямар ч унаагаар явж исэн нэг зогсоод нэг амс гээд нэг зүйлэг ногоон дээрээ суугаад тийм үү? Тэгээд бас нэг аяг цайгаа уугаад ингээд одоо а тэр хөгжилтэй орнууд ч одоо тэр нэг хурдны зам гэж юмд нь орчихвол тэгээд зогсох газар байхгүй.
зогсож болохгүй зам дээр а зогсвол тэр одоо тусгай зориулалттай зогсоол юм дээр нь зогсдог тийм ээ энэ дээр чинь манай хэн шиг одоо тийм нэг сайхан дураараа байх нутг юутай дуртай тийм улсуудад бол чухамхүү энэ Монгол оронд л одоо тийм сайхан чөлөөтэй жаргалтай амьдарч байгаа шүү дээ хүний ирэхэн жаргахаар өрийн ирэхэн зов гэдэг шиг тийм үү өөрснийхөө энэ төрсөн нутг төрсөн эх орон байгаль орчин энэ ах үйдэ зөгтөж амьдардаг монгол хүний өөрийнх нь амьдралын зайлшгүй шаардлага нөхцөл тэрэндээ л одоо зөгцөж амьдрын шүү дээ. Тийм учраас бол монголын ард түмэн бол аз жаргалтай сайхан амьдардаг тийм их оронтой тийм хувьзаа ятай ард түмэн гэж одоо би боддог юм шүү дээ. Саяхан олон улсын нэг судалгааны байгууллагаас судалгааны дүн гарсан байна. Тэгээ тэрэнд бол дэлхийн 213 орноос монгол улс 104-дүгээрт та аз жаргалтай орныхаа тоогоор тэр бол худлаа. Худлаа яа? Худлаа. Таны хувьд яг аз жаргал гэж яг юу? Гэхдээ аз жаргал гэдэг бол хүн өөрийнхөө дур хүслээр амьдрахыг л аз жаргалтай амьдрал гэж байгаа юм. Аа. Гэхдээ замбраагүй биш үү зүгтэй тийм. Хөөгөө замбраагүй. Ерөөсөө замбраа гэдэг чинь бол их төв суурин газрын их нарийн дэгэнд одоо байхаас өөр арга байхгүй. Замын хөдөлгөөн гэхдээ одоо яг л тэр замын хөдөлгөөний журмаар л явхаас өөрөөр явж болохгүй. А Монгол хүн хөдөө нутагтаа ингээд явж яхад одоо морио унаад явж талд явж байгаа хүнд ер нь ямар дэг журмын тухай ярих вэ? А зүгээр байгаль эх орныхоо байгаль экологийн үнд одоо нарийн сайн хандаж агараа. Ус руу битгий хар улаан юм холж хийгээд байгаарай булаг шандруу. За одоохон морь аргамжсан аргамжааныхаа гацсыг сугалж авчихад нүх битгий үлдээгээрээ. Тэгвэл чи дараа явж хагаад энэ нүхэндээ морь чинь нүх рүү гişгээд хөл морины чинь хөлийг хуглаад ингээд дуусан шүү. Тийм учраас чи энийг одоо тэр гадсныхаа нүхийг бөглж байгаарай. Энэ бол амьдралаар тэр их дур зоригоороо байгаагийн хажуугаар бас чи газар нутаг байгаль орон өөрийнхөө амьдрах энэ ахуй орчноо дандаа сайхан намтай зэгцтэй цэвэр ариун байлгараа гэсэн сургаал байхгүй юу? Битгий энэ одоо энэ байгаль экологийн асуудал гэж яриад байгаа чинь Монголд бол хамгийн дээдлж нандгинж ийсэн иж шүү дээ. Тэрнийг бол бас одоо шашны зан үйлээр тайлбарладаг юм би. А тэгээд нэг үнэн сурталаар яаж одоо энэ шашин бол одоо хар тамхи мухар сүсэг гэж нөгөө тийш нь хэлбийлгэж үгүйсгсэн учраас одоо тийм 20 цэр цэрлэх болохгүй байг бүтэхгүй гэсэн ингэж болдгоо юм гэсэн үг 20-ууд бол бас нэг их тийм тоогдхоо болоод ирлээд нэг үе. Тэгээ бид одоо дахиад эргээд хүч тамина. Эн чинь одоо байгаль дэлхийтэй ийм хачин одоо зэрлэг харьцвал ер нь оршин тогтнох уугүй юу? Байх оршихуу, эс оршихуу гэдэг дээр энэ ертөнц чинь хүрхнэ. Хүн Монгол биш. Монгол гэж ярих юм бол одоо дэлхийн улс орнуудад орнуудаас одоо байж байгаа орхон байгаль орчны хувьд бол харьцангуй дээгүр ер нь нутгийнхаа нутгаа үндсэнд нь унган төрхөөр нь авч үлдсэн цөөхөн орны нэг байгаа байхгүй. Энгээрээ Монгол улс харин дэлхийд тэрүүн хэсэгт нь явж байгаа. Тэгж одоо доогор хоошил. А тэр аз жаргал гэдгийн үнэлж байгаа үнэлгээ чинь бол энэ дэлхийн Европ суурин соёл иргэншилтэй орнуудын тэр аз жаргал гэдэг ойлголтоор юу яана. Бид нэр талд тийм ээ цэцэг алгалсан талд Монгол гэрээ бариад нэг уудлаас уугаад яхад энэ шиг одоо аз жаргалтай амьдрал Монгол хүний хувьд юу байгаа юм? А гэтэл дэлхийн наадхыг чинь үнэлдэг үнэлгийн дотор өө эн чинь жорлон байдгүй юм байна энэ гэр дотор нь. Өрөө таслагаа байдгүй юм байна. Халуун усгүй юм байна энэ дээ. Тэгэд ийм юмнуудыг түүгээд яхалэр манайх тэр 100 одоо 10 хэдэд орж ийн л да. А зөвхөн Монгол хүний амьдралд бол тэр нэг одоо юутай цухалт цохол нэг тийм дөрвөн ханны дунд орсон тэр одоо юу гэдгийг ван жарлантай одоо тийм өрөөнд суух тийм өрөөнд сууж байгаа тэд нар яагаад одоо жаахан өрн дулаан болох лезергэл хөдөө одоо
ахтун аймаг орон нутаг гэдэг яваад байгаа гэдэг нь чинь өөрийнх нь унган төрсэн амьдралын юм дутагдаад байна шүү дээ. Тэр дөрвөн хөдөөнийх нь ирчихэд одоо дэрсэн үзлээ гэдэг кинонд байдаг шүү дээ. Тэр нөхөр байшинд орж ирээд ингээд амьдрах гэсэн чинь үгүй энэ яаж энэ дөрвөн ханны дунд энэ чулуун дотор хүн амьдрдаг байна гэж хэлээд цухалдаад тэгээд энэ тагтан дээр гарч нэг жаал амьсгалж байгаа тэгээд унт холхолэр тагтан дээр унтаж байгаа чинь агаар цэвэр тим орчин шаардж штий. Тэгний зэрэг монгол хүний одоо тэр амьдралын аз жаргалтай сайхан байх байгаль ертөнцтэйгөө харьцаж амьдрах тэр байгаль дэлхийгээ дээдлж амьдрах тэрнийг захирж амьдрах түнтэйгээ зохицж амьдрах энэ их соёл чинь одоо монгол соёл байхгүй. Тэгэхээр монголын аз жаргал сайн сайхан гэдгийг монгол соёлоор үнэлэхээс биш тэр өөр химжүүртэй юугаар одоо химжиж болохгүй шүү дээ тийм ээ. Одоо энэ сумогийн бүхчүүдийг чи зүгээр одоо усад бүхийн үтэй зөвэрлэл дээ тэр чинь одоо шал хоёр өөр соёл харагдаж байгаа шүү дээ. Хон Японд бол тэр сумаан үндэсний одоо их сайхан мундаг соёл байдаг байж болох юм аа гэвэл манай үндэсний бүхийн одоо юу бол тийм ээ одоо том жижиг тэр нарата турунхай тэр нь бол хамаагүй ингээд одоо сайхан барилдаал тэгэл тэрнээсээ л одоо тэр бие багтай юун их хурдан шаламга мих юу хийгээ тэр уран барилдаан монгол бүхийн тэр иж шид хамаг мих имийг сураад хийгээд яах тэр мундаг лакс амтныг одоо наан цан норж огод одоо ялчих тэр чинь бол авах таашаалын хувьд бол хамаагүй өөр байгаа байхгүй юу нэг хоёр цэлцгэр нөхөрдөө ял үзэл байдаг түлхээд байдаг бивиний энэс чинь бол нэг тийм уран гоё юм баг харагдах шиг л байдгийг а япон хүмүүс бол тэр чинь чихтэй хин сайхан баяр бахархал багтлал байх шиг байгаа юм л да тэгэхээр юм үнэлгээний тэр ямар одоо хэмжүүрээр үнэлэх вэ ямар ойлголтоор үнэлэх вэ гэдэг бол өөр. Тийм болохоор би Монголын монгол хүн одоо тийм аз жаргалтай дэлхийд одоо аз жаргалтай амьдрдгийн нэгэн толгой хавьд нь тэргүй хавьд нь явах гэж бодож байгаа шүү. Би одоо танаас нэг өөр зүйл асуух гэж байна. Тэгвэл хүмүүстэй ингээд ярилцаад уулзаад ингээд байж хахад хүмүүс нэг тэгж ярьд юм аа зөвөр өөртөө мөрөөддөг ч байж магадгүй. Хэрвээ би ерөнхийлэгч байсан бол тийм асуудлыг шийдчих байсан. Хэрвээ би одоо тийм байсан бол гэж. Тэр ерөнхийлэгчийн эрхэнд ер нь хязгаар хэмжээ байна уу? Байлгүй яах. Өдөр чинь үндсэн хуулиар одоо ерөнхийлэгчийн эрхийг үүрэгтэй заахад өгчсөн. Тэгээд тэр л хүрээндэл шүү дээ. Түүнээс биш ерөнхийлэгч бол одоо тэгж дураараа дурагдж идэг одоо тийм альбан тушаалтан биш шүү дээ. Тэгэхээр үндсэн хууль зөрчих юм бол харин та тэр одоо хууль зөрчсөн хариуцлага хүлээж огцрох ёстой. Аа уучлаарай. Тэгэхээр зэрэг яг л тэр л хүрээнд ажиллана. Жишээлбэл одоо ингэж штэ. Одоо манайх бол одоо парламентийн засгалтай орно тийм ээ үндсэн хуулиараа тэгээд яаж. Хон ерөнхийлөгчийн засгалтай Америк байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр зэрэг Америк ерөнхийлөгчийн засгалтай ч гэсэн ерөнхийлөгч тэнд дураараа хууль тогтоодоггүй. Ерөнхийлөгч өөрийнхөө боловсруулсан тэр асуудлыг заавал сенатор, конгрессор оруулж ийж батлуулж авчиж тэгээд одоо тэрнийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулна гүйцэтгэх засаглалынхаа функцийг. Тийм ээ. Тэгэхлээр зэрэг ерөөсөө ерөнхийлөгчтэй л болвол одоо тэгэл тэр одоо тийм ер нь одоо юу гэдэг юм хэмжээлшгүй эрхтэй хаан гэж тэр хаан засгийн үед тийм юм байсан байж болох юм. Тэгтээ одоо Их Британь, Умард Ирландын нэгдсэн вант улсын хаантай улс шүү дээ. Тэгтээ хаантай улс бол хаан тэр бүх юм чинь одоо Елизавет хатан хаан тэр болгоны чинь захираа зарцуулаад байгаа юм биш. Японы одоо Акихито хаан байж байгаа Японы тэр бүгдийн захираа зарцуулаад тэр одоо хэмжээлшгүй ирэхэдлээд байгаа юм биш. Тэрний чинь засаг нь нөгөө парламент засгийн газар нь одоо тэр хэрэгжилж ий шүү дээ. Тийм учраас ерөнхийлөгч гэдэг бол тийм хэмжээлшгүй ирэхтэй амтан биш. А зүгээр ер нь хүмүүс би хэрэг болсон болоо байсан бол тийм хий. Тэр тийм
мөрөөдөл тийм санаа байж болно шүү дээ. Яг тэгвэл ийм юм хийгээсэ гэж одоо бодсон, ийм юм санаачлаасаа гэж бодсон тэр сэтгэлдлэл хүмүүс илэрхийлж байгаа бол тэ тэрэнд буруудаадах юм ерөөс байхгүй. Тэр бол хүн чөлөөтэй шүү дээ. Тэр сэтгэх үжил бодлоо илэрхийлэх чинь одоо чөлөөтэй биш. Тэгэхээр одоо би бас нэг өөр зүйлийн тухай. Монголд ингээд одоо ерөнхийлөгчийн сонгуул болохоор зэрэгэл нэг нэг их юм уу хэлхий. За тэгээд тэр дундаа зөвөр миний санаж байгаагаар яс үндсээр нэх ялгуурлах гээд байх шиг байх юм. Энэ бол хятад гарал та энэ урдаас орж ирсэн энтер гэл одоо сүлийн үе тэгдэг бол. Ер нь энэнд та хэр эмзэгэлдэг вэ? Гэхдээ тэр одоо тэнийг л яриа байхгүй дээ. Тэгээд тэнийг ярианд эмзэгдээд байх юм ерөөс байхгүй шүү дээ. Эмзэглэн гэдэг чинь чиний үнэн бодтой юмдыг юмыг буруу ойлгож бүтгэх тийм юмн дээр бол эмзэглэж болно. Тийм ээ. Хөө энэ одоо буруу ойлгочиход тэгээд одоо ийм зүйл ярьж байгаа юм байна. Уг нь тийм биш шүү дээ. Энэ чинь ийм юм шүү дээ гэд учирлаад. А зүгээр одоо тийм нэг артаг санаа өрж хүний одоо юу гэдэг юм да одоо нэр хүнд гэдэг юм уу тийм юмыг одоо унгах гэсэн ямар нэг хэмжээгээр тийм сөрөг одоо ойлголт тодорхой хүрээнд үүсэх гэсэн тийм л явуургүй одоо явган тийм хортой санаал байхгүй дээ. Тэрэнд бол эмзэглээд байх юм байхгүй. Тэнийг юм эмзэглэх юм бол өөрөө тэнийг болж байгаа байхгүй. Тийм учраас тэнийг дагаж одоо тэнийг хэрэггүй шүү дээ. Тэн дээр бол тоохгүй л байх хэрэгтэй. А тэгэхээр за одоо болно. Хоёрын одоо ярилцах цаг өндөрлж байгаа. За. Тэгээ уг нь бол одоо өшөө олон сайхан зүйлийн тухай цаг байсан бол ингээл яриад өшөө олон зүйлийн тухай сонсомоор л байна. Гэхдээ нэгэнт одоо нэвтрүүлгийн цаг дуусч байгаа учраас би танаас одоо хамгийн сүүлд энэ нэвтрүүлгийн хаан төгсгөлд нэг ийм юм асуух гээд байна. Манай үзэгчдэд хандаад бас нэг сайхан үг хэлээд нэвтрүүлгээ өндөрлүүл ямар байх вэ? Болно уу? Тэгэхээр эрдэмтчүүд бол ер нь Монголын нийгэмд Монголын эдийн засагт асар их өндөр байр суурь эзэлдэг ийм хамт олон энэ аймаг бүхэлдөө Эрдэнэ төвтийн цугаараа ер нь их орныхоо хөгжилд асар их хувь нэмэр оруулж байгаа ийм бүтээн байгуулагч ард түмэн байгаа. Тэгэхээр Монголын одоохон одоо эдийн засгийг уул уурхай тэргүүлж явуул шүү дээ. Уул уурхай бүтээгдэхүүн манай экспортын 98% эзэлж байна. Тэгэхээр хэрв эрдэнтийнхэн эрдэнтчүүд энэ их том бүтээн байгуулалт энэ их том үйлдвэрийг ингэж авч яваагүй болбол өнөөдөр Монголын гадаад худалдаа экспорт ер нь ямар хөө төвшөнд байх бол. Тэгэхээр манайх чинь нөгөө гадаад эдийн засгийн харилцаа гадаатаас ихээхэн хамааралтай учраас тэр гадаадаас авч байгаа зүү тэвнээс өксүүлээд машин техник хүртлийн бүх юмаа гадаадаас авч байгаа улс бол тэр хэмжээний юм гадаадад гаргах ёстой. Тэгжээж худалдаа намын адилхан одоо зах зээлийн харилцаагаар харилцсан шүү дээ. Тэгэхээр энэнд асар их хөв нэмэр оруулж байгаа эрдэнтийнхэнд одоо ер нь би өөрөө мэрэгчлийн хүний хувьд энэ үйлдвэртээ одоо залуу зунд наснасаа хэлээд хувьцаагаа холбож өчнө хувьд эрдэнтийнхэнд их баярлаж явдаг шүү. Эрдэнтийнхний ирээдүй их сайхан цэлгэр сайхан тунгалаг харагдаж байгаа шүү. Та нар одоо энэ бүхэндээ итгэл үнэмшилтэй ихийг бүтээж сайн сайхан амьдрсгаа гараа гэж ирэх байна. За их баярлаа. Тэгэхээр Монголын ард түмний бахархал улсын 9 их хотын нутагт онц төрөөд өсөж үндэссэн бүгд найрамдах Монгол ард улсын одоо түүхэнд ганцхан ерөнхийлөгч. За Монгол улсын бол анхны ерөнхийлөгч танд цаашдын ажил амьдралд нь сайн сайхныг хүсье. Таны цаашдын эрдэмийн ажилд бас амжилт хүсье. Сургаж байгаа олон шавнар нь Монгол улсын хөгжлийг төвчлэх уул уурхай их том эрдэмтэд уулуулхаан их том боловсон хүчингүүд болоосаа. Та энэ тал дээр их ажиллаж хөчөөж байгаа хүн. Тэгээд танд амжилт хүсье. Яа их баярлалаа. Аа, баярлалаа. За тэгэхээр бидний бэлтгэсэн нэвтрүүлэг
үгээр өндөрлж байгаа зүгээр нэвтрүүлэг өндөрлөх болгонд миний харамсдаг нэг зүйл бол цаг хугацаа яасан хурдан явдаг юм байл гэж харамсдаг. Зүгээр өшөө цаг хугацаа байгаад боломж байдаг бол олон сайхан зүйлийн тухай, олон сонирхолтой зүйлийн тухай үзэгч тав хүндээ бас хүрэх юм боломжтой байлаа. За гэтэл одоо нэвтрүүлгийн цаг дуусж байгаа учраас энэ удаагийн дугаар үгээр өндөрлж гээд дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.